Монгол улсын эдийн засгийн гол их үүсвэр уулуурхаа гэж байгаа. Гэтэл уулын ухаан салбарт гадаадын хөрөнгө оруулагчид хошуурч сүүлдээ өөр хорондоо Монголын байлгыг зарах тухай ярьдаж байна. Үүний зөвхөн ганц зүйл бол хууль. За тиймээс гадаадын хөрөнгө оруулагчдын хувь хэмжээг засгийн газраас тогтоож өгөх хэрэгтэй. Харин Монголын төр 51% гэдгийг хатуу тогтоох ёстой тухай хуулинд тусгасан байна. Стратегийн өдөө салбарт дах стратегийн аж ахуйн нэгжүүдэд гадаадын хөрөнгө оруулалтын хэмжээ ямар шиг хөнтөлөө төгс нь байх юм асуулт зохицуулж зорьтой хийж гисэн. За гадаадын төрийн өмчийн орцоо байх юм бол тэрийг бол хамгийн багаас их хамгийн их хүртэх хэмжээнд зөвхөн засгийн газрын зөвшөөрөл олгоно. А гадаадын хувийн хвшлийн одоо хөрөнгө оруулалтыг тодорхой хувьс дэж байх юм бол засгийн газрын зөвшөөрөл олгоно. А дээр нь одоо стратегийн салбарт стратегийн аж ахуйн нэгжид Монголын талын оролцоо бол 51% ашиггүй байх ёстой гэсэн энэ заатуудыг тусгаж гисэн байна. Айл нэг компани юм уу зорьж гарч байгаа тохиолдол гарч байгаа хөл биш. Энэ бол угаасаа л Монгол улсын дотоодын зах зээлийг экспортын гол нэрийн бараа бүтээгдэхүүнүүдийн экспортын үнийг дэлхийн зах зээлийн үнэд бид бараадуулдаг юм болох гэж байна. Энд нь монополийн шинжилгээ болтой гол ингээ голдоо өгч юм голдогч юм болдогдох цаашлаад энэ эдийн засгийн зэрэг бол ард түмний аж амьдралд экспорт Монгол улсын төсвийн олго татварын олго зөргөн нөлөөлөхгүй байх аж ахуйн нэгжүүдийн эрх чиг нөлөөлөхгүй байх энэ хууль эрх чиг хамгаалж ирсэн юм бол төлөө гэж бодож байгаа. Улсын хурд энэ хуулийг өмнө хэлсээр батлаад явах боломж байсангүй байсан. Гэтэл Савско Бисенси Кэтийн төрөөмчд Чалко компанид зарах тухай ярьчихсэнгүй борооны дараа цов нөмөргөвчээр асуудал хандж байна.